Энэ онд макро эдийн засгийн үзүүлэлтүүд эрс сайжирсан, эргэжилж, өсөлт хэвээр хадгалагдана гэсэн төсөөллийг мэрэгжлийнхэн хийж байна. Гол нь эдийн засгийн өсөлтийг өрх бүр төрөхийн тулд үнийн өсөлтөө хамгаалах бодлого хэрэгжүүлнэ гэдгээ мэдгдсэн. Энэ талаар Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны дараас тодруллаа. За эдийн засгийн нөхцөл байдал төлөв байдлыг тодруулахар бид Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарагтай уулзаад байна. Тэгэхээр мэдээлэл өгч ирсэн энэ онд одоо эдийн засгийн нөлөөд өсөлттэйгээр 7 орчим хувийг одоо заасан гэж. Ирэх онд энэ өсөлтийг хадгалах чадамжийг нэмэгдүүлэхийн тулд ямар бодлого арга хэмжээ авах вэ? Мэдээж валютын нөөц бас эдийн засгийн өсөлтийг дага зузаатах шаардлага өдөр бүр үүсч байгаа. Гэтэл энэ удаагийн валютын нөөц бас хангалттай хэмжээнд хүрсэн байна лээ. За энэ 23 онд бол манайх эдийн засгаас бол 6.9% гарсан явж байгаа. Одоо 11 сарын байдлаар. За энэ өсөлтийн 5.5% нь бол уул уурхай, за үнэтэй холбоотой тээвэрлэлтээс энэ өсөлт ирсэн. Тэгэхээр гол өсөлт бол одоо 24 онд бол бид нар уул уурхай экспортод анхаарал хандуулж байна. Энэ уул уурхай экспортын одоо үйлдвэрлэл, мөн тээвэрлэлтийг одоо дагуулдуулахгүй явуулах энэ дээр л хамгийн гол анхаарах ёстой. А гол нь бол өнөөдөр шатхуунаар бид нар тасцуулахгүй байх ёстой. Тийм учраас бид нар энэ дизелийн түлшийг бол одоо сайн өсөж байна. Энэ дээр гол нь анхаарч явбал бид нарт одоо 24 онд одоо бас энэ өсөлтийг хадгалж явах юм боломж үүднэ л гэж харж байгаа. Улсын сан хөмбөр гэдэг ч юм уу валютын нөөц зузаарад эдийн засаг эрэг сайн дүнтэй гарч байгаа хэдий боловч нөгөө иргэдийн яг гар дээр очих нөгөө үнийн өсөлт ингэж арилдгүй шүү дээ. Тэгэхээр бас инфляцийг төсөөсөн билээ нэг оронтой тоолоо оруулаад бариад явна гэдэг. За инфляц бол одоо нэг талдаа татвар болчихдаг гэж байна шүү дээ, тийм ээ. Энэ инфляцийн одоо 40% нь бол дотоодын бидний өөрсдийнхөө үйлдвэрлэж байгаа энэ мах, гурил, за хүнсний ногооноос ногоо бол өртүүлж байна гэсэн үг. За тийм учраас бид нар энэ дотоодоо үйлдвэрлэж байгаа хүнсний бүтээгдэхүүнийг нийлүүлэлтийн дагуулдуулахгүй байх. За мөн энэ одоо энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд бодлогоор энэ дэмжих шаардлагатай байна. Тийм учраас инфляци бол бид нар одоо энэ Монгол банкны тавьж байгаа за одоо зорилт төвшин болох 6 дээр нэмэх нь хасах нь 2 гэсэн төвшөндөө хүрч эндээ барих юм болцоо үснэ л гэж харж байна. За мэдээлэл өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Монголын мэдээ суг улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дараас 2024 оны эдийн засгийн төлөв байдлын талаар тодруллаа.